боловсролын зээлийн сан дээр бид нэр өөрчлөлт хийж байгаа. За энэ бол одоо манай ард иргэдийн дунд маш их хардлаг одоо дагуулсан өөрөө боловсролын зээлийг хүртээмж их юм уу? Өнөөдөр энэ боловсролын зээлийн сангаас олгож байгаа нийт зээлүүд бол нийт сурж байгаа 150 сая оюутны чинь дүнж 10 хүрэхгүй хувь нь энэ зээл тамрагддаг байхгүй юу? Тэгээ хин хамрагдаад байгаа, яаж хамрагдаад байгаа, ямар нөхцлөөр хамрагдаад байгаа, эргээ зээл төлөгдөж байгаа мó гэдэг энэ асуудлуудыг одоо бид нэлээ олон нийтэд ил тод болгох ийм тогтолцооны шинжилгээ хийж байгаа. За мөн цаашдаа бид нарын арилжааны банкуудтайгаа хамтарч нийт сурж байгаа, гэхдээ тэргүүлэх чиглэлээр сурж байгаа нийт оюутнуудынхаа 20-30% нь энэ боловсролын зээлийн сангаар дамжиж зээл олгох энэ тогтолцоог нэвтрүүлнэ. За сая Монгол улсын ерөнхийлөгч зарлиг гаргаж одоо 330 сум 170 хорооноос яг ардын хүүхдүүдийг тийм ээ дэлхийн шилдэг хөтэй сургуулиудад одоо сурах энэ хөтөлбөрийг инжилээс бид нэр эхлүүлж гжин. Одоо энэ жилийн ээшийн шалгалт тухайн сумда хамгийн өндөр одоо оноогоор өгсөн 330 170 хорооноос нэг 504 хүүхдийг авчраад бүтэн 1 жил 1-р курст нь сурахтаа одоо хэлний хөтөлбөрөөр сургаад тэгээд ирэх хавар бид нар одоо TOEFL ЭЛЦ зэрэг олон улсын одоо том шалгалтуудыг аваад ингээд дэлхийн ихтэй сургуулиудад жилд 500 хүүхдүүдийг одоо сурах энэ хөтөлбөрүүдийг эхлүүлэх юм бас томоохон одоо шинчилүүд хийсэн ийм он жилүүд болж байна. За хамгийн их санаа зовоож байгаа зүйл болвол нөгөө шилдэг зууд ордог маш цөөхөн оюутнууд нийт зээлийн сангийн бараг үндсэнд 50% энэ оюутнууд зарцуулж байгаа. 323 хүүхдэд нийт зээлийн сангийн бараг үндсэнд 20 тэрбум төгрөг зарцуулж байгаа. 20 тэрбум төгрөг цөөхөн юм хүүхдүүд. Тэгэхээр цаашдаа бид нар ерөөсөө ингээд нэг энэ хүүхдүүдийг бид нар судлаад үзэхээр нөгөө хардлага сэрдлэг байдаг, нөгөө дарга нарын хүүхдүүд, нөгөө нэг хөрөнгөтэй мөнгөтэй чинээтэй хүний хүүхдүүд л одоо сурч байгаа гэсэн ийм нийгэм хардлага байна. Бид нар энэ бүх мэдээллүүдийг бид нар өнөөдөр нийгэмд дэлгэж байгаа. Энэ жил ямар нэгэн байдлаар одоо боловсролын сайдын хувьд хариуцлагатаар хэлэхэд хэн нэгэн даргын хүүхэд, хэн нэгэн эрх мэдлийн хүүхдүүдийн төлбөр энэ зээлийн сангаас төлөгдөхгүй. Одоо та бүхэн манай зээлийн сангийн юм дээр ороод хараарай. Хэний хүүхэд аль сургууль дээр сурж байгаа хүүхэд ямар нөхцлөөр одоо энэ тэтгэлийг одоо авч байгаа вэ гэдэг бол энэ нээлттэй болсон. Цаашдаа бид нар энэ сангийн одоо жил бүхэн энэ шилдэг зууд орох хүүхдүүдийн сонголтыг хүнээр шалтгаалдаг биш. Цэвэр одоо ингээд энэ эцэг эхчүүдийн одоо нийтийн хяналтын дор ингээд зохион байгуулах ийм ажлыг зохион байгуулнаа. Ер нь бол 323 хүүхдэд 20 тэрбум төгрөг зарцуулж байгаа гэдэг бол энэ шодрог бас явагдал гэж би харж байгаа. Шодрог. Тэр мөчөөс цаашдаа энэ бакалаврын мэрэгчлэр сурах гэж байгаа энэ хүүхдүүдийн одоо бакалаврын мэрэгчлэр биш, ер нь агшин шатны магистр, докторантурын сургалтаар гадаадад суралцах хүүхдүүдийнхээ тэтгэлгийг арай илүү төлөх өгөх нь зүйтэй үр дүнтэй юм байна гэдэг одоо ийм дүгнэлтэнд хүрж байгаа. А тэгээд бид нар бол одоо энэ жил шинэ хичээлийн жилээс эхлээд ямар ч байсан энэ нийт оюутнуудын 30% нь хөрөлцөөтэй байхын зээлийн шинэ бүтээгдэхүүнийг эрх хавраас гаргая гэж төлөвлөж байгаа. Эрх хавраас, энэ намраас. А тэгэхээр нийт оюутнуудын 30% 147 мянган оюутнуудын ч одоо 10% нь зээлэнд хамрагдж байгаа. А бидний шинэ зээлийн бүтээгдэхүүн гаргаж ирэхдээ бол нийт оюутны 30% нь а гэхдээ сурлагын амжилт үзүүлсэн тэргүүлэгч чиглэлээр суралцж байгаа энэ оюутнуудад одоо бас энэ тэтгэлгүүд олгогддог, хүртээмжтэй байх, шударга байх энэ зарчмаар одоо бас энэ боловсролын зээлийн сангаас өөрчлөлт одоо байгуулах асуудлууд байж байгаа.